Ямар гоё юм бэ? Би хүнд хайртай болсон. Хайртай хүнээс минь захиа ирлээ. Ямар гоё юм бэ? Уншъя та. Сайн байна уу, хайрт минь? Чамдаа захиа очих өдрийн мэндийг хүргэе. Чи сайн, би сайн, дарга ирлээ, дараа захиа бичье. Дараараа. Дараараа гэдэг чинь юу гэсэн үг юм бол? Аа, хайртай гэж байгаа юм байна л даа. Ямар гоё юм бэ? Боёгоос минь захиа ирсэн. Гол. Яана. За, Отгоо дүү аа. За, хэнээс захиа ирсэн? Боёо. Ёо ёо. Аа. Аа, гоё юм аа, гоё байдаг юм штэ. Анхан байхдаа бас шинэ цэрэг байхдаа бас захиа өгч байлаа, захиа авч байлаа. Үнэхээр гоё штэ. Аа? Харин тийм ээ. Удаан хүргээг чиг тусангүй шинэхэн загтлын авч байна уу гэд дуулдаг байлаа. Ямар гоё юм бэ? Яа яа яа. Асаахан. За. Би Боёогоо цэргээс халагдахаар Боёотойгоо суугаад хөөхөн хүүтэй болоод За. хүүдээ Энхрима гэж нэр өгнө. Гоё яагаад? Энхрима. Тий. Хүүдээ юу? Тий. Миний хөө Энхрима. Ямар гоё сонсогдож байна. Ёстой гоё. Одоо нэг ч гоё сонсогдохгүй байна. Анхан зүгээр шууд хэлье за юу. Зүгээр энэ чамд би ах хүний хувьд нэг зөвлөгөө өгье за юу. За. Чи одоо хүү гарлаа гэж бодоход нэг тийм одоо цэргийн хүнтэй суусан хүн байна, тийм ээ. Цэрэг эх орны сэдэвтэй нэг тийм гоё баатарлаг нэр өгөөч. Ямар? Жишээ нь одоо ийм хүн байдаг шүү дээ. Одоо манайд бол одоо энэ Калибр сүрэн. Хаах. Акад сүртэй гоё. Тэгээ яах юм, охин гарвал юу гэх юм? Сум туяа. Хонгой цэцэг. Ямар муухай юм бэ? Охин гарах юм жоохон онцгой сонсогдох юм байна. Хөөе, тэр яах вэ? Асаахан. Боёо Гамбаа хоёр чинь аягүй сайн найзууд юм билээ шүү дээ. За тий. Тэгтэл хоёулаа тэрээр тэгээд байсан. Бид хоёрыг үхэл салгах нь өөр юу ч салахгүй гэл тэгээд байсан. Оо за шүгэлдчих юм байна даа тэр хоёр аа. Шүгэлдэнэ. За яах вэ? Үнэхээр тэр хоёр найз чинь үхэл ч салгаж чадахгүй тэр хоёр найз чинь нэг салах нэг үе үзэх үү аа? Туршиж үзье гэж. Тэгээ за юу. За тэгье. Аягүй гоё санаа байна за юу. Ямар гоё вэ? Гамба. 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 Гамба л даа. Гамба. Яасан бэ? Дуугараач чи. Дув дугуй байгаад байгаа чи чамайг дуу намсагчтай бугаар буудуулсан болов уу гэж бодогдлоо. Дуугаралтай чи. Хил дээр хоёулах нь юу аймаар чив чимээгүй байх юм. Дуугараач тий чи. Би тийшээ юм хараад зогсож штэ. Үгүй чи сонор соргог бай гэдэг чинь ямар нэг зүг рүү хараад зогсоод гэсэн үг үү? Хоёр тийшээ ингээл энэ тэнд ингээл сайхан хилээ сайхан хараад байж явах ёстой штэ энэ чи. За юу. За, Яг энэ хавиараа ер нь энэ хаахуур хилийн зурусаж байгаа бүү мэд ер нь нэг холдоод хэрэггүй шүү. Дарга ирэхээр дагаа явъя мэдэв үү? За. Ой, Боёо. Найзынхны шинээл Багдад аягүй хэцүү байна. Яана одоо? Одоо энэ хараа сугаараа бариад одоо гар одоо энээс дээш явахаа байсан хоёр гар. Яана? Одоо ёсолж чаддаггүй. Яана? Буугаа мөрнөөсөө аваад цэнэглээд буудаж чаддаггүй. Чи одоо юу яа заа юу? Хэрвээ хил зурчиг жороо чи тонгой би гохыг чинь дараа. Тэгээ, тонгоолоо гохыг би даран заа яана их буутай хүн байгаад байгаа юм уу ааш. Чи наад одоо гар мараа дээш нь болгодог болголдоо. Наа шинээл минээлээ гасуулдаа янзлуулдаа. Эртээ чи харин баярлаарай. Яасан? Тэр эртэд ангийн заграгч урдуур явахын чиний өмнөөс би ёсолсон шүү дээ. Хоёр байлд чи амрыг өрөхт ингээ өнгөрөөсөн шүү дээ. Наад гар мараа дээш нь болгодог болголдоо. Харин тийм ээ тийм. Хэцүү энэ нэрээ өстө. За найзаа хааяа тусалж байгаарай. Тусалж байна алийн болгоо одоо би чамайг гэх үдээ тийм биз дээ. Харин. Айгуул ингээд туслаа салаад явбал бас хэцүү шүү дээ бас аа. Тийм ээ, тийм. Одоо наад гар мараа дээш нь болгодог болго. За. Айд гоё байна даа. Хөөе. Аа? Би чамаас нэг юм асуучих уу? За. Одоо чи чинь нэг хотын цэрэг штэ хот гоё юу? Штэ янзтай штэ Улаанбаатар фаа ямар гоё гэж ёо тэр Улаанбаатарын тэр фаа тэр паа тэр утаагүй яа. Оо ёо. Юу гоё юм ярих гэж байгаа юм шиг хэрнээ муухай юм ярьдаг юм. Үгүй ер нь бас байхгүй л утаа шүү. За. Ер нь бол яриул их юм байгаа. За. За тэгэл би чи одоо цэрэгт явахаас өмнө би ажил хийж лээ штэ. Тийм үү? Оо сургуульгүй. За яг нэг ажил хийгээд ажил хийж байгаа цалингаа авал. За чи өш цалингаа авал гарнаа гэртээ харьж чадахгүй. Яагаад? Шууд ингээл баарны гэрлүүд чинь зүгээр ороод ирээ, ороод ирээ, ороод ирээ, ороод ирээ. Хаяг реклам чи аймаар асж байгаа шүү. Яа. 100 татаач, 100 татаач, 100 татаач гэл. Том рестораны гэрлүүд чинь хундаг тулга, хундаг тулга, хундаг тулга гэл. Гэртээ харих бэрх шүү дээ. За. Тэгэл тэр лүү ороод цалингаа байхгүй. Ихэнх залуучууд байхгүй болгочихж байгаа шүү дээ. Тэгэл өглөө дотор муу юм нөгөө гэрлээ харахаар гохино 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 гохино. Яг гэж орсон, яг гэж орсон, яг гэж орсон. Загнуулсан уу, загнуулсан уу гэж яг тэгэж харагдаад байгаа юм чи. Нөгөө ингээд каракороор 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 гэдэг ийм утсан гэрэл яваад байсан. Тэр чи өглөө нь харахаар гохино гохино замаа заалгасан уу, замаа заалгасан уу гэж. Яг тэгэж харагдаж байгаа юм чи. За. Тэгэл би муу амьтан чи ингээд явж идэл за тэгэл яа ёстой хэцүү шүү дээ. Ер нь бол хэцүү. Тэгтээ биш бас гоё шүү. За. Аа, Улаанбаатарын бүсгүүчүүд ямар гоё гэж. Өө тэр үсний засалт масалт бол урлаг. Хөөх тэр үсээр бол тоглоо хийцэн болж аймар. Аа. Үнэн гоё болгоцсон юм. Цэцэг навч сарнай хөөрхий юм уу эрчүүдний хөрөвдмөр ш. Зүгээр зузаан улаар гурван талаас нь аваа хийцэн тэгэл болоо. Айгүй амархан үсээр зэг гэл болоо хөөрхий эрчүүд. За чи бод, Улаанбаатарт асар олон телевиз байна. Паа тэгэл суваг болгон дээр бас дандаа бүсгүүчүүдийн нэвтрүүлэг гарч байгаа. Аа тэнд педикюр маникюр үсчин гоо сайхан одоо тэгэл дүүпэл мүүпэл хямдралаа мямдралаа гоо сайхны хоолны эрүүл мэндийн нэвтрүүлэг эрчүүд ерөөс хоёр нэвтрүүлэг л үздэг. Юу юм? Нэг нь цагийн үрд, нөгөөх нь цагдаагийн газрын мэдээлэл. Яа. Өөр ч юм үздэггүй юм дөө хөөрхий. Тэгэд үзье гээд нэг олигтой юм бараг. Одоо тэгээд шууд хүүхдүүд нь удирдлагуудыг аваад эхнэр нь удирдлагыг аваад ингээд булаацалтаад тэгэл дунд нь аав нь алийг үзэхээ байгаа л тэгээд сүүлдээ зүгээр араас нь харахаар үзээд урдаас нь харахаар унтцсан байгаа байхгүй. <laughs> Өрөвдмөр шүү дээ аав нар чаа. За за. Ёстой нэрээ паа тэгээд тэр эмэгтэйчүүдэд зориулсан баяр хотод бол их болно шүү дээ. Тийм үү? Мартын 8 тэгэл их үрсийн баяр тэгэл бүсгүүчүүдийн жендерийн эмэгтэйчүүдийн эрхийн өдөр бөөн баяр. Ерөөсөө эрчүүдэд ганцхан баяр болж байгаа байхгүй юу? юм? Цэргийн баяр болж байгаа. Тэгэл тэрийг бол тийм хүчтэй тэмдэглэхгүй зүгээр нэг шил архи өгөөл уу унт гэж болоо. Хөөх юм уу эрчүүд уугаал унтаад өгнө мөрөөрөө. Тэгээд өглөө нэг жоохон дотор нь муу сэрэл авгаа руугаа хараад ганцхан үхтэй. Үхлээ гэдэг үхтэй. Үхлээ ханиал гэдэг. Оройн өөрөө авч өгсөн байж авгаа нар яг ч усыг 7 жилийн бараа хараагүй лээ гэл. Хүүхдүүд нь хажууг нь аа муухай гэж өнгөрч мөнгөрөөл хорвоо дээр ингээ ганцаардаж байгаа байхгүй. Гэртээ хөөрхий ялаа ч ирж суухгүй байгаа шүү дээ. Их өрөвдмөр шүү дээ хөөрхий. Яа. Би готынхны амьдралыг аймар мэднэ. За. Ёстой аймар байгаа шүү дээ. Тэгтээ гоё бах уу те? Ээ гоё гоё гоё. Ер нь бол бас тэгтээ хот газар гоё шүү бас аа. За. Хөдөө ч гоё байгаа шүү дээ. Хөдөө ч гэсэн гоё шүү дээ. Цэлис энэ агаар магаар бол өө ёстой яа янзтай. Ёстой гоё. Би чинь зүгээр цэрэгт ирээд ирсэн өдрөөс эхлээд 7 хоног бүр босоогоор унтаа явсан шүү дээ. Агаар цохиулаад. Паа яа. Ёстой янзтай байгаа шүү дээ. Яа. Ухаан санаа бүр ерөөс энэ агаар их байхгүй. За. Цэрэг гоё нэ. Гоё байна. Хөөе. Аа. Сая нэг хэд хоногийн өмнө нөгөө цэргийн анги дээр манай анги дээр аахаа тэмцээн зохиогдоод гоё юм болвоо. Янзтай юм боллоо шүү дээ. Гэтэ чи тэгтээ тэгж хариулж болохгүй шүү дээ. Юу гэсэн? Аманд орохдоо алтан шумуул мэт амнаас гарахдаа арслан бар мэт гэж ямар идээг хэлдэг вэ гэсэн чи кимчи гэж зогсож байгаа чи одоо. Чи готод кимчи л байдаг шүү дээ. Өөр юу байдаг? Вэ тэр чи архи чи тэгж хэлдэг юм шүү. Оо тийм үү. Данс тэр миний нэг тав уушуг авцсан юм аа. Тийм шүү дээ. Уучлаарай гэд авцсан. Тэгээ чи бас ингэж байгаа чи одоо жоохон хотын цэрэг гэхээр л юм мэдэхгүй байх хэрэгтэй юм уу? Монгол ахуйгаа жоохон мэдэлтэй. Унагалаагүй гүүг юу гэдэг вэ гэсэн ямар гүү гэдэг вэ гэсэн чи манин гүү гэж зогсож байгаа чи. Тэр ч тэгсээ тэр Тэр чи сувай гүү гэдэг юм шүү дээ. Чи бас хоош бас нэг чи бас нэг хот хөдөөгийн хүн байна даа. Чи бас нэг кино үзчихэл л да тэр мандухай цэцэн гадан хэн хөнөөсөн бэ гэж чи Дамжаавай гэж байгаа энэ бас. Исмил тайж тэр чинь яа. Харин тийм ээ би нөгөө жүжигчнийх нь нэрээр хэлсэн байлээ. Яаж байгаа юм бэ? Чи тэгтээ хүн хэлдэггүй өөрийгөө хичээч. Юу гэсэн? Могой ирээн гаднаа хүний ирээн юу гэдэг вэ гэсэн чи сэвхтэй гэж зогсож байгаа юм. Яана яана яана. Одоо нэрээ балаа юм болсон нэрээ. Өө нэрээ бас манай ангийн бас нэг зэрэг. Симбагийн юу Арслангийн зуулзахыг юу гэдэг вэ гэсэн Симба гэсэн зогсож ирсэн. Ёстой гоё гоё юм болсон гоё гоё юм болсон. Йой, за тэр яг хамгийн гол нөөш бас анги нэгтгэлийн нэр штэ аа. Өө маргааш нэрээ анги жагсан нэгдэнэ гэж хэлсэн штэ. Тийм үү? Сүртэйтэй хэдэн зуун цэрэг зах нь харагдахгүй паах анги нэгтгэхэр чи оо ёстой аймар аа. Яана. Яасан? Анги нэгдэнэ гэхээр л би бүр айгаад л явчихдаг. Юунаас? Одоо ингээл анги нэгдээл хэдэн зуун цэрэг жагсаа зогсож идэл дарга нар ирээл нөхөр дайчдын амрыг эрье гээл тэгэхээр цэргүүд яг юу гээд идэх юм? Юу гэсэн? Бөөнөрөө зэрэг нүүгэлдээл гэл ингээд идэх юм. Юу Аймар сонин. Юу гэж байгаа юм? Үгүй харин мэдэхгүй. Юу гэж байгаа нь ойлгогддоггүй байхгүй тэр чи бөөнөрөө зэрэг нүүгэлдээд баахан эрчүүд гэл ингээд идэх юм. Юу гэдгийг юм болоо? Би тэгэл тэр олонний дүүвэн дунд ороод тэднийг дагаад худлаа. Гэл тэгээ явчихдаг шүү дээ. Одоо цэрэгт ирснээс хойш өнөөдрийг хүртэл тэгэж явж байна. Энэ юу гэдэг юм бэ? Нэрээ юу гэдэг юм болоо? Чи бас мэддэггүй юм уу? Би мэддэггүй штэ. Би чиний хажууд зогсож чамайг дуурайгаад л вөө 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 гэж яваад байдаг штэ. Би чи 2 хоног хоцроод ирсэн. 2 хоног хоцроод тэр нойрмог 7 хоногийн өдөр заагаад өгсөн байлээ штэ. Би тэр чи мэдэхгүй тэгээд байдгийн штэ тэр. Яана би бас мэдэхгүй. Яана одоо хоёулаа нэг том дарга дуудаж ирээд хоёр байлдагчийн амрыг өргөт нь өөдөөс нь вөө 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 битгий гуцаад бай хөдөө хоёулаа. Хоёр муу гашааны банкраа юу гэж гуцаад байгаа юм. Энэ нэрээ юу гэдэг юм бэ? Одоо нэрээ яах вэ мэдэхгүй байна. Яана энийг нэг халагдахаас өмнө мэдэж авъя. Харин тий. Айгуул тэгээд халагдаад нутагтаа очдог нутгийн ах нар дуудаж ирэл. За цэрэг дарга нар чинь ирэхээр юу гэж ирэхээр ямар хэцүү юм бэ? Энийг мэдэж авъя. Харин яах вэ? Юу гэдэг юм бол? Одлаа найз нь мэднэ. А юу гэдгийг? Цэрэгт ирээд хоносон хоногийнхоо тоог хэлдэг байхгүй юу? Аа. Нөхөр дайчдын амрыг ирээ чинь амар мэндүү одоо яаж ийна зүгээр үү гэсэн юм асууж шít. Тэгэхээр нь одоо хонд 36 37 38 гээд хоногоо явуулсаар байгаад 1080 гэж хэлээд халагддаг байхгүй юу? 3 жил пар. За юу. За ойлголоо. Тийм штэ. Яа хөлс. Тэгээ нэг ч хоноогүй цэргүүд чинь яадгийн тэгээд? Дув дугуй. Чи хараагүй мó ингээд дарга нарын эндрийн урдуур нэг ч хоноогүй цэргүүд дуугаа явдаг штэ. Тэд нар чинь нэг ч хоноогүй цэргүүд байхгүй юу? Аа за. Бид нар чинь хоноцсон учраас бөөнөр яг зэрэг За найздаа ингээ мэддэг юмнуудаа хэлж өгч байгаарай. Хэлж байна. Яа хөлс мэддэг юм гэснээс. Энэ нөгөө хойд ард байна штэ малчин. Готовгоо охин. Тий. Отгоо. Тий. Тэрнтэй нэг суудаг юм уу гэж бодоод л. Яа. Эндээс явахдаа цаадах чи аваа явдаг юм уу хот руугаа. Яа ямар гоё юм бэ? Яа. Найз нь хааяа нэрээ боддгийн шүү. Хоёулаа цэргээс халагдаал. Миний найз Отгоогоо аваад Улаанбаатар хот руугаа явна. Найз нь энэ нутагтаа үлдээл. Хааяа нэг амралтаараа найз дээрээ хот руу очиж амраал. Өвлийн ичтэй. Тэгнэ. Тэгэлгүй яах вэ? Ичээ дагуулаад ирнэ штэ миний найз аа. Гоё доо. Ёстой янзтай та. А цаад чи ирж ирж. Йоо ирэхээр бүр аймар сандарч тийм аа. Йоо аймар тэнэг болдго юм аа. Йоо. Боя. Йоо. Яасан бэ? Аа зүгээр сайн уу Отгоо. Сайн. Йоо. За юу вэ? Юмгүй дээ. За юмгүй бид тэр манай занаа гээл явж ийн л да. Тий. Ой танай адуу чи ирэхдээ тор тавих гэж байсан би тогтоосон штэ. Тийм үү? Юу 60 хэдэн адуу ганцаараа тогтоосон штэ. Энэ байдгүй энэ чинь унтаад өгч байгаа юм чи. Би ганцаараа тогтоосон. Ямар мундаг юм бэ? Яах юу байдгийг азаргыг бариад авдаг байхгүй юу? Азаргын зүгээр арын сүүлнээс араас нь зүгээр арын хөлнөөс бариад авахад зүгээр яа гэж гэртээ харилдах за боёо гэж буцаж байгаа шүү. Аа ямар лагийн. Бусдыгаа аваад буцсан. Ямар мундаг юм бэ боёо? Аав чи юу гэж байна? Аав харин чамайг их сайн залуу гэж хэлээ. За болоо доо. Хадам аавд мэнд хэрэг хүргэчихээрэй. Оо. Хүргэн чинь мэнд хүргэж гин гэж хэлчихээрэй. За. Хүү чинь мэнд хүргэж гин гэж хэлчихээрэй. Хүү чинь ээ. Удахгүй ачийнхаа зулааг үнэртэх аавд маань яа яа яа. За тоглосон шүү отгоо наргисан шүү. За. Би явлаа. За би яваад очино заа юу. Тэгээрэй. За. За ямар вэ? За ясаа гоё харагдаж байна. Янзын дотно болсон байгаа үстэй. Гоё бай. Ингээл гоё инээлгээл хөгжөөгөөл гэрт нь сэтгэлд нь дандаа юм гоё нар ургуулад ах хэрэгтэй байхгүй. За. Гоё байгаа үстэй. Гоё. За цаа чи яана. Салаан дарга. Я. Нөхөр нааш. Амыг. 36 Аа. 37 Аа. 38 Гамба! Гамба би чамд тоглосон гэж хэлэхээ мартчихжээ. Нөхөр даргын амрыг ирээ гэдэг байхгүй юу? Нөхөр нааш. Амыг. Хээ. Амрыг ирээ. Энийг хэнийг юм да сайн ойлгуул мэдэв. Мэдлээ гүйцэтгэе. Байдаг ширэн бол Би хэл мал гурвтайхан байхад хэн бэ юм? Монгол уян. Сайн байна. Байдагч гамба. Би хэл мал гурвтайхан байхад хэн бэ юм? Би баян. Аа. Үгүй та баян. Аа. Монгол уян гэж. Аа Монгол баян гинэ. Гинэ. Гинэ гэчжээ. Энэ дээр сайн ойлгуул энийг тэнийг маллаа мэдэв. Гүйцэтгэе. Аа. Зүүн баруун тийш ширэг. Монгол улсын торгон хилийн манан далхаад марш! Яама. Ийм улсаар хилээ мануулж юу болоод сууна? Отгоо! За шүү дээ. За аваад ирсэн. За, за Хэдий шон. За тий. Наадах яг сайхан ингээ голлуулаад авч та юу. За тэгээ. За нөгөө нэг хоёр тэнэг юм шиг хоёр тийш орцсон байгаа заа юу. Хоёр тийш орцсон. Одоо яаж тэнэгдэхийг харъя мэдүү. Нааш. За, тэгээ. Айгуу гоё юм болно одоо. Хой. Хойш хамбаа. Яасан? Наан чи зурвас татаа ицсэн байж тээ. Юу вэ хойш? Оо, Юу вэ, чи хилийн зооны цаана гарцсан юм биш үү? Ээ. Юу вэ, би хаашаа алхаж илаа? Хойш анги тэнд байж тээ. Би орж ил. Цаашаа. Би одоо яах юм бэ? Боёо, би хил давцсан байж тээ гамбаа. Би унтаад явж ирсэн шүү дээ. Юу гэж юм? Унтаад алхаад тахтаа юу юм бэ чи? Одоо гарч болохгүй. Цаанаас чи гарцсан, эндээс чарцсан байгаа. Нааш орж ил. Яана гамбаа, одоо орж болохгүй шүү дээ. Наашигаа мөр ороод ирвэл баларна шүү дээ. Одоо яана гамбаа. Найз нь одоо яах юм бэ? Би энд яах юм бэ? Одоо яана чи одоо наана тэгэл нэг яаж хийж байгаа л яадаг юм бэ? Хүн тэрэг чи хамаагүй унаал тэгэл төмөс хүмүүс тариал амьдарч ил л дээ чи. Боёо, найз нь орж ил доо тэгэхгүй. Чи байж л дээ, би ядаж нэг гадаад паспорт аваад оръё л доо наадах руу чи. Одоо яана гамбаа. Одоо баларсан гамбаа цаан чи яана. Үгүй боёо, штабаас юм чамайг дуудаж штэ. Штабаас уу? Тийм, дарга чи. Тэгнэ, тэгнэ гамбаа. За найзынхаа ээлжин дээр битгий орж ирээрээ. Яана. Боёо, чи ядаж ханиндаа байж ил да боёо. За гамбаа тоглосон юм аа. Аа? Боёо хоёроор тоглосон юм аа. Тоглосон юм уу? Тийм ээ. Йоо, тийм байлгүй дээ. Ян. Байж гамбаа. Би Аа. Тоглож исэн юм уу? Тоглож исэн байхгүй Тоглосон юм аа. Чи яах нь гэж харсан. Би бүр айлаа шүү дээ. Үнэндээсээ хэлийн зурвас давчлаа гэж бодоо. Юу гэж дээ. Яа яа. Аяа. Цаашаа! Баа. Байдаг. Цаашаа! За зүгээр байгаарай. Та нар Монгол улсын чамтай би тоглож байгаа. Монгол улсын хил рүү хийж нэвтрэх ёсгүй шүү. Штабаас мэдээ иртэл наанаа байж бай. Боёо. Байж! Боёо, чи бид хоёроор тоглосон байна. Байж байгаа дэлээд байна. Боёо тоглосон юм аа. Янз чи үзсэн штэ боёо. Оо юу вэ? Чи улаан тэрлэгээ уйдсан биш үү? Байлдаг ширэн бол. Би Буу буулга. Та хоёрыг би яах нь гэж шалгасан юм бэ дөө? Аа? Хэр зэрэг сайн найзууд вэ гэдгийг чинь би шалгасан юм. Мэдлээ. Харин санасныг бодоход хоёр овоо сайн найзууд юм байна мэдээ. Энэ чигээр нөхөрлөж яваарай ойлгосон уу? Ойлголоо. Байлдаш гамбаа. Би Тэр вөөв вөөвийнхээ учрыг олгооч. Гүйцэтгэе. Чи бас тэгж байгаа тэг хөгийн нөө. Муу найзыгаа ганц алхаад орчих юм дээр оруулч л үсттэй. Би шөнө оруулъя гэж бодож байсан. Аа. Тэгээд чи бас улсын хил юм чинь нөхөрлөөс илүү улс маань бас үнэтэй шүү дээ, тийм биз? Тийм ээ. Тийм. Гэхдээ найз нь бодож байсан. Үүр цайхаар ч юм уу, орой ч юм уу шөндөө оруулъя гэж бодож байсан. За. Хөөш, гамбаа. Найз нь эртээд хил зөрчигч олсон шүү дээ. Барьсан шүү дээ, олзолсон шүү дээ. Тэг чи найз нь анги дээр шагна гэж дуудаж байна. Аа. Найз нь явах нэ. Онц хилчин. Онц хилчин. За магадгүй дээ онц хилчин. За тэгэл яваандаа тэгэл генерал минерал болвол чамайг би Батлан хамгааллын яам татнаа заа яа. Я за. За. За ямар ч байсан найз нь явлаа. За миний найз ард чинь эх орон минь байгаа шүү дээ. Эх орныхоо манааг сайн манаараа миний найз. Тэгнэ. Баяртай эргэж уулзнаа найз минь. Баяртай. Баяртай. Миний найз сайн яваарай. Найз нь хилээ сайн манаад байж гинэ. Баяртай.